За сайн байцгаана уу? Сарамлогны маань 2 дугаар та бүхэнд өрхөд бэлэн болоод байна. За 2 долоо ямар удаан өнгөрөө те? Бараг 2 жил шиг л удаан өнгөрлөө. За тэр яах вэ? Гол яриандаа оръё. За Туркэд ангаахын чиглэлээр сурдаг дүүнэр маань анхаарлаа хандуулахад та бүхэндээ золоо миний би өөрийнхөө арвин туршлагын талаар хуваалцах гэж байна. За би Турк улсад ангаахын чиглэлээр сурж одоо их сургуулаа сурч дуусныхаа дараа Анталия хотод одоо төрний дуудлагын эмч бас давхар аялжуулчлалын эмчээр ажилласан. За төрний дуудлагын эмчээр ажиллахдаа медикал паркийн одоо төрний машин төргийн дуудлагаар ажилладаг байсан. За мэдээж жоохон настай хүүхдээ сахуулаад өндөр настай хүртэлх бүхэл насны хүнд одоо анхны тусламж үзүүлээд одоо эмнэлэгт хүргэж өгдөг байсан. За мэдээж осол аваар бас одоо өнгөрж байгаа хүн ч гэмүү маш хүнд өвчтэй хүмүүс хүртэл анхны тусламж үзүүлээд эмнэлэгт хүргэж өгдөг байсан. За зөвхөн хот хооронд биш бас одоо хот доторх одоо тэр төрний машинд одоо тэр хүнийг одоо эмнэлэгт хүргэж өгж байх явцдаа тэр хүний биеийн байдлыг хариуцаад за эм тариаг нь хийж өгөөд тэ маш хүнд өвчтэй хүн бол замдаа хэрвээ биеийн муудвал тэр хүнд одоо тэр хийх ёстой анхны тусламжийг үзүүлдэг байсан. За төрний одоо машин дотор бүх одоо эм тариа тэ бас одоо зүрхний бичлэг хийх одоо аппарат тэгээд бас амьсгалын аппаратууд осол аваар гаргасан хүмүүс одоо анхны тусламж үзүүлэх бүх одоо эд материалууд төрний машинд байдаг. За аялал жуулчлал. За аялал жуулчлал бол миний одоо маш их дуртай хэсэг. За дүүнартай хандаж хэлэхэд магадгүй та Туркэд хэрвээ ажиллахаар шийдсэн бол аялал жуулчлалын эмч хийгээд үзчих хэрэгтэй. Яг тэлэр та хэрвээ аялах дуртай бол над шиг аялангаа ажиллана гэсэн үг. За би Туркийн Анталия хотод бас төрний дуудлагаар ажиллаж байх явцдаа бас давхар аялжуулчлалын эмчээр ажилладаг байсан. За яагаад гэхэлэр одоо Анталия хотод даатгалтай Орос, Скандинавын улсууд бас Европын улсууд те одоо байрлаж байгаа буудлын дээр нь очоод үзлэгээ хийгээд имээ бичиж өгдөг байсан. За маш гоё гоё том том зочд буудлууд, тав хоттой зочд буудлуудад одоо очиж одоо өвчтнөө үздэг байсан болохоор надад одоо маш их таатай байсан. За мөн бас 2-3 хоногор тийм ямар нэгэн компани одоо үйл ажиллагаа болоход тэр компани одоо жишээ нь 400 хүний бүрэлдэхүүнтэй компанихад тэр 400 хүн дотроо тийм ямар нэгэн өвчтэй хүн гарах юм бол тэр өвчтэй хүн дээр очиж тусламж үзүүлээд шаардлагатай бол эмнэлэгт хүргэж өгдөг гэсэн. За 3 хоног үргэлжлэхэд нь тэр хүмүүстэй одоо хаана байрлж ийн аль зочд буудлаар байрлж ийн тэр хүмүүстэй бас очиод одоо хамт одоо тэр буудалд нь байрлаад одоо өвчтөн гарвал өвчтөнөө үздэг байсан. За тийм болохоор аялжуулчлалын эмч бол ийш тийшээ маш гоё гоё одоо газруудаар явах боломжтой. За би бас одоо өнгөрсөн 11 сард Анталия хотын Белекгийн газар гольфийн дэлхийн аварга шалгуулах тэмцээн болсон байгаа. За манай байгууллагын Орс эмч Петр 2 бол байгууллага төлөөлж эмчээр тэнд 4 хоног ажилласан байгаа. За тэр гольфийн талбай, тэр байгаль, за тэр Европ хүмүүсийн харилцаа гээд маш гоё одоо газар очиж одоо ажилласан болохоор надд үнэхээр сайхан дурсамж үлдээсэн гэж бодож байгаа. Стамбул хотод одоо гэр бүлийн хүрээнд одоо эмчээр ажиллах боломжтой. Хэрвээ та улсад ажиллах хүсэлтэй байгаа бол улсад одоо бүртгэл нь одоо Туркэр Айла Салк Меркези гэж хэлдэг. За 1-2 сард эсвэл 7-8 сард бүртгэл нь явагддаг. За ажиллах цаг нь ч гэсэн одоо хувийн эмнэлгийг бодвол маш бага. Өглөө 8:30-аас орой 5 хүртэл ажилладаг. Бас одоо Туркийн одоо баяруудаар бас амардаг байна. За би одоо болохоор зэрэг Алания хотын Башкент эмнэлгийн одоо төргний хүлээ авахд төргний эмчээр эмнэлэгт ажилладаг. За мэдээж хэрэг төргний эмч гэдэг утгаар бас эмнэлэгт ажиллаж байгаа учраас одоо маш их хариуцлагатай. Бас одоо нарийн мэржлийн эмч нартай хамт ажилладаг болохоор маш их зүйлийг сурдаг. Төрний хэсэг дээр одоо нялх хүүхдээ сахуулаад өндөр настан хүртэл бүхий л өвчтөнгүүд ирдэг.
За та хэрвээ одоо зүрхний одоо судасны бөгжлөлд орсон хүн байх юм бол тэр хүнд зөв оншоо тавиад за кардиолог гэж зүрхний нарийн мэрэгжлийн эмчтэй холбогдоод тэр хүнд анжиографи гэж одоо яаралтай тэр зүрхний одоо бөгжлөлтийг одоо судасан бөгжлөлтийг гарах тэр үйл ажиллагааг процессыг явуулах хэрэгтэй. За эсвэл гидсэн өвдөд ирсэн хүнд мохор олгоо гэсэн онш тавиад ерөнхий мэсслийн эмчтэй холбогдоод мэс заслын өрөө бэлдүүлэх. За осол аваар гаргасан хүнд тэ тархины одоо хэрэг гимтэлтэй байгаа бол тархины CT-ийн дээр хэрвээ цусны дотоод цус алдалттай байгаа тарих мэдрэлийн эмчтэй холбогдоод мэс заслын одоо өрөө бэлдүүлэх ч юм уу тэ төрний эмч бол маш их хариуцлагатай бас өвчнөө зөв чиглүүлж чадах ёстой одоо хариуцлагатай мэрэгжил. За дараагийн ярих сэдв маань мэдээж та нарийн мэрэгжлийн цаашаа нарийн мэрэгжлээр өөрийгөө ахиулаад сурах хүсэлтэй байгаа бол тийм бас боломж байгаа. За нарийн мэрэгжлээр сурангаа бас ажиллах боломжтой. А гэхдээ Туркэд та хэрвээ нарийн мэрэгжлээр сурах гэж байгаа бол цалин маш бага байдаг. За Турк нарийн мэрэгжлийн эмчээр сурж байгаа тэр Турк хүнийг бодвол таны цалин чинь 3-1 байдаг. Тийм болохоор Турк усад одоо нарийн мэрэгжлээр сурдаг хүмүүс маш бага. Их сургуулаа төгсөөд хинхтэй одоо ерөнхий нарийн эмчээр ер нь ажилладаг. За нарийн мэрэгжлээр сурдаг хүмүүс тийм болохоор ховор байдаг. За дараагийн дугаар маань 2-7 оны дараа гарах болно. За дараагийн дугаараараа та бүхэнд Турк усад одоо аялсан зарим бичлүүдийнхаа талаар үзүүлэх болно. За хэрвээ та миний Facebook-ийн найз бол би Facebook дээрээ бас өөрийнхөө YouTube сувг дээрээ өөрийнхөө аялсан өмнө нь аялж байсан зарим бичлгүүдийнхаа талаар тавьсан байгаа. Та хэрэв үзээгүй бол үзээрэй. За дараагийн дугаар хүртэл баяртай.